9-өөс хуралтай. Тэгээд наан уул нь 30 минутын өмнө оччихъя гэж бодсон боловч одоо 8 17 гэдэг чинь 9-д л амжаад очих юм байна л даа. Наадамтугал чинь өнөөдөр хоёр дахь өдөр амардаг лөө. Тэгэхээр соосон учраас бас арай гайгүй байгаад байдаг юм шиг санагддаг шүү дээ. Гэлээ. Энэ жил гэсэн шал худлаа, бүр улсын төсөв мөсөв хаанаа ч болоогүй. Хай. За, эртээр хүн тосноо гэж явж исэн. За, тэр хүмүүсээ өнөөдөр гэртээ авчрахаар явж байна. Хороололд ирсэн байх байгаа. Тэгээд одоо гэртээ авчрахаар явж байна Хороолол руу. Түгжрэлээс өмнө гяс явахгүй бол бас жоохон худлаа болж мэдэх байхаа гэж бодож байна. Турк явлаа гэнэ. Гэхдээ нээрээ үнэхээр cool залуу штэ. Үнэхээр cool ах тий. Үнэхээр cool ах. За, оройн 8 цаг өнгөрч байна. Тэгээд одоо энд нэг уулзалт хийнэ. За, гэрээгээ байгуулчлаа. Ямар ч байсан өнөөдөр амжилттай шүү. Дэжгүй гэрээ байгуулагдаж байгаа гэж харж байна. За, тэгэхээр сайхан унтлаа. Тэгээ өнөөдөр унтахгүй л дээ. Эмээ хоёр ирсэн өнөөдөр. Тэгэхээр эмээ хоёрт бас жоохон пүм пом пим пом ховж аа ойр зургийн юм бас өөр бас байна шүү дээ. Хийгээд за, тэгээд л хэвээ сайхан унтана даа. За, сайхан амарцгаагаарай.